олон арван голын урсгал цутгадагч овлзэн догтлоогүй дүлгөө их мөрөн шиг олон зүүн улсынхаа оргилэн байлаач амгшиж догшроогүй ноён нууруу Овлцоны мянган улирал хөвөрлөөч өнгөө алдаагүй мөнхийн шилмөс шиг өгсөөч уруудхын жамн байлаач үнэнэ гэгээгүй хүмүүний дэдмийн энгүй Илигэн заяаган хөтлөж яваа төр улсын түшиг түмний хитгэл төвшин амгалан Монгол ноён нуруу аштын ариухан энэ Монголынхон аннин ухааныг дэдэлж яваа ард түмнийхээ дэлгэр хитгэл асар хүндлэлт Монгол төрийн тушаа Даргийн дундаас зүгээ буруулаагүй алтан гад шиг зөрөөг замын барта хичнээн байсааж зүрх сэтгэлээр ихэд Монголоо хайрладаг мичит шүргэх олон оргил дундаас миний нутгийн их сардаг шиг ухаан төгс олон дундаа сонсгой улс Монголоо гэсэн сэтгэлээр тэмүүлдэг энгүй их төгөлдөр их орныхон илгэн заяаган хөтлөж яваа төр улсын түшиг түмний хитгэл төвшин амгалан Монгол ноён нуруу аштын ариухан энэ Монголынхон аннин ухааныг дэдэлж яваа ард түмнийхээ дэлгэр хитгэл асар хүндлэлт Монгол төрийн тушаа Архан нутгийн маань шавьыг тавьж өг жилийн өндөрлөгт хүргэсэн бүтээн бослож өнөө ба ирээдүйг цараасан эрхэм дарханчууд авахыг
зуны ихэнх сарын хөх болон өдрийн эрхэм мэндийг айлтган мэдчилье. 2017 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэрвэлшигч Миегомбын их улсын сонгуулийн сурталчилгааны үйл ажиллагаа дархан улаангт маань албан ёсоор эхлэхэд бэлэн болоод байна. Монгол улс анх 1924 онд улсын баг хурлын тэргүүлэгчдийн дарга гэсэн албан тушаалыг Монгол улсын төрийн тэргүүн болгож байсан төвөгтэй. Харин 1990 онд төрийн шин тогтолцоон шилжснээр ерөнхийлөгч гэсэн албан тушаалыг бий болгож дөрвөн ерөнхийлөгчийг төрийн тэргүүнээр сонгосон билээ. Бид 1992 онд Монгол улсын анхны ерөнхийлөгчийг сонгож байсан бол өнөөдөр тав дахь ерөнхийлөгчийг сонгох нэм чухал сонголтын өмнө болж ирээд байна. 1997-2001 оноодод Монгол Ардын намаас Азийн баг бандгаа 2 удаа нэр дэвшин сонгогдож Монгол улсын төрийн тэргүүнээр ажиллаж байсан бол 2005-аас 2009 онд Монгол Ардын намаас намбарын энх 2 нэр дэвшин сонгогдсон ажиллаж байсан төвтэй. Эвийг эрхэмлэж зөвийг дэмжих эх орныхон тусгаар тогтнолын бодлого болох энэ удаагийн Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Миегомбын энх улсын намтар төв ажил мэргэжил уршигын талаар та бүхэндээ товч танилцуулъя. Монгол улсын ерөнхийлөгчийн 2017 оны ээлжид сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч Оржигн намагт Миегомбын энх улсын 1964 онд Улаанбаатар хотод төрж өссөн бөгөөд 1982-оос 1987 онд Монгол улсын их сургуулийг төлөөлөгч эдийн засагч мэргэжлээр төгсөж 1998 онд эдийн засгийн ухааны магистр хамгаалж 1996 онд Япон улсад төрийн захиргааны байгууллагын удирдлага зохион байгуулалтаар мэргэжилд ажилласан билээ. Миегомбын энх улсын 1987 оноос Улаанбаатар хотын ахуй үйлчилгээний удирдах газар эдийн засагчаар ажиллаж ажил хөдөлмөрийн гарагаа эхлүүлсэн бөгөөд тухайн үеийн нийтийн ажлын үйлчилгээний яамны төлөвлөлт аж ахуйн механизмын хэлтээс мэргэжилсэн. Улаанбаатар хотын ардын депутатуудын хурлын гүйцэтгэх захиргааны ахуй үйлчилгээний хэлтсийн дарга, нийслэлийн чиглэлтэй төргийн засаг даргын орлогч, нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч зэрэг албан тушаалыг хашиж байгаад 2005-аас 2016 онд улсын хурлын гишүүн, 2006-аас 2007 онд Монгол улсын ерөнхий сайд, 2007-аас 2012 онд Монгол улсын шадар сайд, 2012-оос 2016 онд улсын хурлын дэд дарга, 2016 оноос улсын хурлын даргын албан тушаалыг ашиглаж байгаа. Миегомбын болон төрийн ажлын шат чаданд бэлтгэж туршлагдсан нийгэмдээ нэр хүндтэй ард түмний итгэлийг даах төрийн түшээ билээ. Монгол улсын ерөнхийлөгчийн 2017 оны сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч Миегомбын болын сонгуулийн сурталчилгааны нээлт Монгол Ардын даяар яг энэ цаг мөчтөр эхэлж байгаа. Ингээд ирэх дарханчууд тавхны өмнө 2017 оны Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч Миегомбын энх улсын сонгуулийн сурталчилгааны нээлтийн үйл ажиллагааг албан ёсоор эхлүүлж өгөх хэмээн дархан улаангийн Монгол Ардын намын хорооны дарга, аймгийн засаг дарга, сонгуулийн штабын дарга, Сундуй живийн Насанбат таныг та бүдийн халуун алгадчдын дор хүндэтгэлийн эндэрнээр урьж байна. Эрхэм хүндэт дарханчуудаа, эрхэм хүндэт сонгогчдоо, журмын нөхдөө та бүхэндээ 17 дугаар жарны алтан өмчлөх хэмээх гал дахиад жилийн зуны тэргүүн сарын үлзий цайн өдрийн мэндийг төвшүүлэн хүргье. Монгол Ардын нам бол колоничлыг эсэргүүцэн улс орныхоо тусгаар тогтнолыг сэргээж нийгмийн эрс өөрчлөлт хийх гэсэн ард түмнийхээ хүсэл эрмэлзэл тэмцлийн илэрхийлэл болж үүсэн байгуулагдаж ховсголыг удирдан ялтан төрсөн Монгол улс дахь улс төрийн ууган хүчин билээ. Манай нам үжил бодлолтоор тууштай байж улс орныхоо хөгжил дэвшлиг мандатын зүтгэсээр
идэвхтэй 100 жилийн нүүр үзэх гэж байна. Ард түмэн маань улс орн эдийн засаг хүндрэлтэй байгаа энэ цаг үед цаг алдалгүй үр дүнтэй түргэн шуурхай арга хэмжээ авч байдлыг өөрчлөн сайжруулахыг Монгол Ардын намаас хүсэн хүлээж бас итгэж байна. Иймд Монгол Ардын намын засгийн газар үндэсний хэмжээнд аймаг, нийслэл, сум дүүргийн хурал, засаг дарга, орон нутагт нийт шаардлагатай бодлого хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж өмнөх засгийн газрын дөрвөнгүй тогтож ирсэн алдаануудыг засахад анхааран ажиллаж байна. Аливаа улс орн доктортой бодлого, тууштай улс төрийн шийдвэргүйгээр хөгжин цэцэрлэх боломжгүй бөгөөд алсын хараамуутай бодлого, талцал хуваалцлын сэтгэл зүй, эргэж утсан барьцгүй байр суурь, эдийн засаг хэрхэн муугар нөлөөллийг бид өнгөрсөн 1996-аас 2000 он, 2012-оос 2016 онуудад маш сайн мэдэрлээ. Алдаанасаа суралцаж, дахин давтахгүй хичээл ажилласнаар хүндрэлээс богино хугацаанд гарч чадна гэсэн зарчмыг Монгол Ардын нам шат шатандаа баримтлан ажиллаж байна. 2016 оны улсын их хурал, аймаг, нийслэл, сум дүүргийн бүх шатны сонгуулиудад ард түмнийхээ хүлээлгэсэн хариуцлагатай бөгөөд нэр хүндтэй өндөр итгэл, хүндлэлийг амжилт ялалтаар медалийн төлөө Монгол Ардын нам ард түмэнтэйгээ хамтран сэтгэлийн чин зоригийг барин зүтгэхээ илэрхийлж байна. Эдрээ төвхтөө нийгмээ яаршуулж, унаж дороодсон эдийн засгаас эргээж, сөргөжж талцсан улс төрийг эрдэнэ оромлохын явдал энэ цагийн Монгол улсын Монголын ард түмний захиа даалгавар болоод байна. Энэ түүхэн захиалгыг биелүүлэхийн төлөө Монгол улсын ерөнхийлөгчийн 2017 оны сонгуульд Монгол Ардын намаас улсын хурлын дарга, Монгол Ардын намын дарга Мие гомбын хурлыг нэр дэвшүүлэн ард түмэндээ илгээж байна. Юуны төлөө юу хийх гэж, ямар үр дүн авчрах гэж энэ сонгуульд Мие гомбын хурлыг нэр дэвшүүлсэн бэ гэсэн ард түмнийхээ асуултын хариу болгон 3 зүйлийг хэлье. Нэгдүгээрт Монгол Ардын намаас Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд улсын хурлын дарга, Монгол Ардын намын дарга энэ хурд эвтэй Монголын төлөө нэр дэвшлээ. Манай нэр дэвшигч Монгол улс, Монгол төр эвтэй байх нь сайн цагийг авчих хамгийн чухал хөшөөрөх гэж үзэж байна. Эхлээд улсын их хурл, засгийн газар, ерөнхийлөгч гурав нэгдмэл бодлоготой, нэг сэтгэлтэй байх хэрэгтэй байна. Хоригддаг, чөдөрлөдөг, бутралдаг, талцуулдаг ерөнхийлөгч эх 4 жилд хэрэггүй юм аа. Харин харилцан ойлголцдог, хамтраа зүтгэдэг ерөнхийлөгчийг ард түмэн хүсэж байна. Улс төрийн бүх нам, хүчнүүд иргэний нийгмийн байгууллага, иргэн бүр нь эвтэй эх орныхоо их ашигын аливаа асуудал дээр нэгдэж чаддаг, нэг сэтгэлтэй Монголыг бий болгохын төлөө Монгол Ардын намаас Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд улсын их хурлын дарга, Монгол Ардын намын дарга Мие гомбын их хурлд нэр дэвшиж байна. Тэрээр 2 их хөрш, 3 дахь хөрш, дэлхийн улс гүрнүүдтэй эрх тэгш, эв найртай харилцах Монгол төрийн уламжлалт бодлогыг тууштай сахин үргэлжлүүлэх нь энэ цаг үед гарцаагүй чухал гэдгийг маш сайн ухамсарласан иргэн билээ. Хоёрдугаар, Монгол Ардын намаас Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд улсын их хурлын дарга, Монгол Ардын намын даргын хурд хямралыг ялахын төлөө нэр дэвшлээ. Бидэнд ард түмэн 2016 оны сонгуулиар итгэсэн. Энэ итгэлийн хүчээр бид ил давуу ялсаа. Итгэлийн үр дүнгээр хариулахаар том даатгавраа өрн биелүүлэхийн төлөө Монгол Ардын намаас Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намын дарга энэ хурд нэр дэвшиж байна. Монгол Ардын нам үүсэн байгуулагдсан цагаасаа эхлэн эх орон ард түмнийхээ язгуурын ашгийг ямагт дээдлж ирсэн түүхтэй юм аа. Монгол орны эдийн засагт төсвийн болон төлбөрийн тэнцвэрийн хосолсон, хүндрэл тулцсан учраас нэгдүгээрт
эдийн засаг тулгаад буй хүндрэл бэрхшээлийг даван туулах. Хоёрдугаар, урт хугацааны эдийн засгийн өсөлтийг тогтвортой хангах бодлогын баазыг бий болгох зорилгоор цаг алдалгүй арга хэмжээ авч олон улсын валютын сангийн санхүүжилтийн өргөцсөн хөтөлбөрийг сонгон хэрэгжүүлж байна. Үүнтэй холбоотойгоор төсвийн орлогыг нэмэгдүүлэх 7-8 цогц арга хэмжээ болон зардлыг бууруулах 8 арга хэмжээ авч хэрэгжүүлж байна. Хэрв улс төрийн намын сонгуулийн эрх ашигаа бодсон бол Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө ийм шийдвэр гаргахгүй байсан. Гэвч Монгол Ардын намын хувьд өмнөх засгийн газрын алдаануудыг засах, улс орноо хямралаас гаргах талаар намын эрх ашигаас илүүтэйгээр эх орон ард түмнийхээ язгуур эрх ашигыг дээдлэх зарчмыг баримтлан эрс шийдвэрийн тууштай бодлого хэрэгжүүлж ирснийг ард түмэн ойлгон хүлээн авч байна. Амснаа биелүүлэхийн төлөө зүтгэдэг нь зүтгээд үр дүнд хүргэж чаддаг нь манай нам юм аа. Монгол Ардын нам хэрэлддэг биш, хийж үтээдэг нам юм аа. Монгол Ардын нам хямраасныг засдаг, унасныг босгодог нам аа. Хэдийгээр улсын их хурлын сонгуулиас хойш нэг жил хүрэхгүй хугацаа өнгөрөөд байгаа ч тодорхой өөрчлөлт эерэг үр дүн гарч эхэллээ. Эдийн засгийн өсөлт ажиглагдаж, гадаадын хөрөнгө оруулагчдын итгэл найшилж, олон хувиар унаад байсан Монгол төгрөгийн ханш тогтомжиж байна. Дэлхийн ертөнц бидэнд дахин итгэж эхэллээ. Өөрөөр хэлбэл удаан биш, ногоон гэрэл ассан юм аа. Одоо бид цаашаа илүү өсөлт дэвшил эрүүл сайхан нийгэм рүү явах ёстой. Хөр хямралаас улсаа бүрэн гаргах амралтаа бид заавал биелүүлж ард түмэндээ нүүр бардам тайлагнах болно. Ажлын байр орноор бий болгож, жижиг дунд үйлдвэр, бизнесийг дэмжиж, том төсөл хөтөлбөрүүдэд хацаанаас гаргаж, хөгжлөөр урагшлах замыг нээхээр Монгол Ардын намаас Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд улсын их хурлын дарга Ардын намын дарга их болд нэр дэвшиж байна. 3 дугаарт Монгол Ардын намаас Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намын дарга их болд иргэндээ ээлтэй төрийн төлөө нэр дэвшлээ. Монгол Ардын намын үзэл баримтлал, үүх түүх, үнэт зүйлс нь өдгөс буурлаа асрах, үр хүүхдээ хайрлах, өрх бүлийг дэмжих, өсвөр залуу үеийг халамжлан хүмүүжүүлэхэд чиглэдэг юм аа. Өрсөлдөх чадвартай, хичээл сэтгэлгээтэй, хүндрэх ёс зүйтэй Монгол хүн бол Монголын хамгийн том баялаг гэж нэр дэвшигч маань үзэж байна. Монгол айлгэр, Монгол хүн бүрийн асуудал ямар ч тэргүүнд нь байх төрийг төлөвшүүлэхийн төлөө иргэний төрөө дээдлэх, төр нь иргэний энергийг тогтцоо бүрдүүлэхийг хүсэж байна. Монгол хүний оюун эрдэм, монголчуудын түүх соёл, дагдагчгүй гайхам амжилтыг бид дэлхийд бүрэн нээж харуулмаар байна. Нэгэн цагт Бүгд эдсийн минь орон тураагаар тамгалсан үн цэнийг өдгөө Монгол хүний ухаан бэлэг, Монгол улсын дэлгэр төвшлээр дарахлахын төлөө Монгол Ардын намаас Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд улсын хурлын дарга Монгол Ардын намын дарга их болд нэр дэвшиж байна. Монголчууд та бид хамтдаа Монголоо мандуулж чаднаа. Бид ялнаа. Энэ ялалт эрхчлөөд Монгол хүн бүрийн ялалт байх болно. Энэ ялалт их орны минь ялалт байх болно. Эрхэм мөндөд дарханчуудаа, эрхэм мөндөд сонгогчдоо, журмын нөхдөө, Монгол Ардын намаас Монгол улсын ерөнхийлөгчийн 2017 оны сонгуульд нэр дэвшигч улсын хурлын дарга Монгол Ардын намын дарга их болдыг дэмжиж сонгохыг нийт дарханчуудаас та хүрээж байна. Та бүхний минь сонгох зөв мэрэгэн байх болтугай. Сайн цаг, сайтгүй түргэн ирэх болтугай. Баярлалаа. Аймгийн засаг дарга сонгох институтын дараа сонгож буй насан болтын талархал илэрхийлэн эрхэм мөндөд дарханчуудаа эрхэм сонгогчдоо Монгол улсын төрийн дуулал эгшгэл гэж байна.
сонгуулийн сурталчилгааны хоног өдрүүд бол төр ард түмний эв нэгдлийг улам батжуулах, төрийн эрхээ түших, ард түмний эдвэх оролцоог улам төгөлдржүүлсэн ирээдүйн хойч маргаашийн хөгжил цэцгэлтийг бодтойгоор жившилдсэн төрийн тэргүүнийг сонгох түүхэн цаг хугацаа байгуулна. Улс Монголын хоон тусгаар тогтнол эрхчлөө хөгжил цэцгэлтийн төлөө залуу халуунаас зориулж өнөөдөр ч та биднийхэн үлгэр дүүрэл яваа Ахмад үе нэр дэвшигчиг маань дэмжиж буй мянган ээлжүүд, эгчүүд, эмэгтэйчүүдийн төлөөлөл эх орны хоон ирээдүйн хойчийг заламжлах залуучуудынхаа төлөөллүүдийг энэхүү тайзнаа хүндэтгэн өргөж байгаадаа баяртай алга ташилтаар өгтөн амсгая. Сонгуулийн сурталчилгааны нээлтийн энэхүү үйл ажиллагаанд үг хэлний хэмээн 3 үеийн төлөөллөөс нам төрийн албан зүтгэлтэн Дархан хотын хүндэт иргэн Лувсан дөржийн гүнчин таныг хүндэтгэлийн өдрөөр хүндэтгэмээрье. Хэрхэн үндэт дарханчуудаа өгөндөө энэ сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Өнөөдөр та биднээ маш хариуцлагатай чухал улс төрийн юм мөчтөөр тулж ирээд байна. Монгол улсын төрийн тэргүүнээ сонгох сонгуульд Монгол ардын нам хамгийн шилдэг боловсон хүчнээ судалгааны үр дүнд гаргаж байгаа энэ сайхан үе байна. Би анханасаа судалгааны үеэс эхлээд одоо ч цаашдаа ч Монгол улсын энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуульд Монгол ардын намаас нэр дэвшиж байгаа Мие гомбын хотыг чин зүрхнээсээ дэмжиж байгаа. Ердөөсөө бид нар төрийн тэргүүнээ сонгохдоо энэ хүн ямар удам судартай юм, энэ хүн ямар арчинд яаж хүмүүжид төлөвлөсөн, энэ хүн ямар ажил хийгээд яаж төр эх орондоо зүтгээд өдий хүрчээнэ гэдгийг эртээ биесээ ер нь олон жил ирсэн ийм сайхан уламжлалтай. Тэгвэл их бол дарга өндөр мэдлэг боловсралтай үүнээс гадна төрийн албыг шат шатанд нь үнэхээр сайн хашиж явсан ийм манай шилдэг болсон гэж. Энэ төрийн албыг шат шатанд нь хашна гэдэг их чухал. За их жаахан таарах үг хэлэх нь байна. Гэхдээ Монгол ардын зүйрч зүг төрийн өсөг толгой гаргаж болохгүй гэж хэлсэн байна. Тэгэхээр Монгол улсын төрийн тэргүүн хүн бол үнэхээр энэ олон сая хүний тэргүүний тэргүүн тийм шинж чанараараа тодорсон хүн байх ёстой гэж би хувьдаа боддог. Тэгвэл энэ чанараараа, энэ эрдэм мэдлэгээрээ, энэ хүмүүжлээрээ, энэ шударга байдлаараа, энэ төр даалга хашсан байдлаараа бол энэ бол дарыг яг давхарна гэж би хувьдаа үзэж байгаа. Хотын дарга байхдаа энэ бол даргын гаргасан зангарахтай шийдвэрүүд, дөрвтэй үйл ажиллагаанууд өнөөдрийн Улаанбаатар нийслэлийн хөгжлийн үндэс болсон гэж би хувьдаа бодож байна. Ерөнхий сайд байхдаа тэр хүүхдийн мөнгө гэж аль намынхан амлсан мөнгийг жинхэнэ ёсоор хэрэгжүүлж гар дээр нь олгож тавьж байсан хүн бол энэ хол дарга гээд ингээд яриад байх юм бол өнөөдөр урт хугацааг авах юм аа. Өөрөөр хэлбэл энэ хол дарга бол зангарахтай шийдвэр гаргаж чаддаг, гаргасан шийдвэрээ хэрэгжүүлэхэд бодиттой, дөрвтэй ажиллаж чаддаг. Эх орны макро түвшин буюу улс орны хэмжээнд тэр байтугай эх орноо дэлхийд төлөөлөх оронтой харилцаж Монгол улсынхаа тусгаар тогтмол үндэсний аюулгүй байдлыг авч явах үнэхээр бэлтгэгдсэн боловсон гэж ингэж бодож байгаа. Өнөөдөр харамсалтай нь сошиал медиа энэ зарим хэвлэл мэдээллийн байгууллага за зарим такси, зарим одоо би бас нийгэм дотор явж байна. Их гүтгэдэг хар яриа явуулж байна. Тэгэхээр энэ бол ер нь урд урдын сонгуулиудаас улам их болоод байх шиг ингэж надад санагдаж байна. Энэ бүхэнд итгэх хэрэггүй. Манай монголчууд ухаантай, манай дарханчууд ухаалаг, сонголтоо ямагт үнэн бодит талд нь хэлдэг. Тэгвэл энэ бол даргын талаар ярьж байгаа энэ бүхэн худлаа гэдгийг би бас зарим талаар гэрчиж мэднэ. Нэгэн үед бид нар бас аймаг нийслэлийн хурлын дарга, засаг дарга гэж ажиллаж байгаа. Энэ бол дарга яаж шударга ажиллаж ийсэн, яаж одоо
энэ дөрвтэй шийдвэрүүдээ гаргаж түүнийг бодтой ажил болгож ирсэн мэднэ. Ийм учраас Монгол улсынхаа төрийн тэргүүн Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа одоо улсын хурлын дарга Монгол Ардын намын дарга Мие гомбын энэ бол даргыг бүгдээрээ дэмжицгээ үүнийг олон түмэндээ дамжуулаарай. Баярлалаа. Анхны ахмадч төрийн багийн хүнд төрийн тусламж гүйцэтгэл баярлалаа. Одоо мянган эгчүүд, ээлжүүд, бизнес эрхлэгчдэд төлөөлөн уг хэлнөө хэмээн буянтай эмнэлгийн ерөнхий эмч ад сүрэнгийн буян дүүрэн таныг өндөд гэмээр. Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт дарханчудаа 2017 оны ерөнхийлөгчийн сонгуульд орон даяар нэгэн зэрэг шууд явагдаж байгаа энэ цаг мөчид Монгол Ардын намаас нэр дэвшигч Монгол Ардын намын дарга, улсын хурлын дарга Мие гомбын энэ болтыг дэмжихээр хэдэн олон зуугаараа хүрэлцэн ирсэн Монгол Ардын намын тууштай дэмжигчид, Монгол Ардын намын үе үеийн үнэнч гишүүд, мэрэгэн сонгогчдод, дарга тэргүүлэгчид та бүхэндээ гэгээн өглөөний мэндийг өргөн дэвшүүлье. Энэ сонгуульд Монгол Ардын намын удирдагчаараа 2 дахь удаага сонгогдсон ажиллаж байгаа Монгол Ардын намын дарга нэр дэвшүүлж байна. Давхцуулж новшилгүйгээр өөрт төрсэн сэтгэлээ товчхон илэрхийлье. За эмч нар бид харьцангуй удаан хугацаанд олон жил ангаахын боловсролд суралцаж, эмч гэдэг эрхэм мэргэжлийг эзэмшдэг. Асрагчийн 1 жилийг оруулаад 7 жил, нарийн мэргэжилтэн болох 2 жил, мэргэжил дээшлүүлэх институтийн 1 жилгээд нийтдээ 9-10 жил буюу 3-аас 4 ихтэй сургуулийг төгсөх хугацаанд суралцдаг болохоор боловсролын үнцнийг илүүтэй мэдэрдэг салбарынхан гэж би үздэг. Эрдэм боловсрол эзэмшихэд цаг зав гаргана гэдэг нь энэ биеийн төлөө, иргэд олонний төлөө, эх орныхоо төлөө хийж буй сайн үйлс, их төсвөр төвчээрийн нэг хэлбэр гэж би үздэг юм аа. Нэр дэвшигч намын дарга Мие гомбын их бол 1987 онд 23 настайдаа Монгол Улсын их сургуулийг төлөвлөгч, эдийн засагч мэргэжлээр төгссөнөөс хойш гадаад дотоодын олон сургуульд мэргэжлийн болон эрдэмтэн судлаачаар суралцсан. 1964 онд төрсөн 53 настай энэ 30 жилийн туршид Улаанбаатар хотын ахуй үйлчилгээний удирдах газрын эдийн засагчаас эхлээд Чингэлтэй дүүргийн дарга, нийслэлийн засаг дарга, шадар сайд, ерөнхий сайд 2004 оноос хойш улсын хурлын гишүүн, улсын хурлын дэд дарга, улсын хурлын даргын албан тушаалд дэвшин ажиллаж, төрийн 3 өндөрлөгийн 2-ыг нь хашсан, төрийн тэргүүнд 30 жил бэлтгэгдсэн удирдан жолоодох ариун их туршлагатай улс төрч болох нь бидэнд харагдаж байна. Нөгөө талаас эмэгтэйчүүд, ээжүүд бидэнд гэр бүлийн аз жаргал, тогтвортой байдал юу юунаас чухал нандин сэдв билээ. Нэр дэвшигчийн маань гэр бүл бат өргөн суурьтай, эхнэр мөн адил өндөр боловсролтой, шинжлэх ухааны технологийн их сургуулийн хүнс хоол судлалын тэнхимийн эрхлэгч доктор эмэгтэй байгаа нь таалагдж байна. Гэх мэтчлэн Монгол Ардын намаас нэр дэвшигч, Монгол Ардын намын дарга, улсын хурлын дарга Мие гомбын их болдод өрсөлдөгчөөсөө илүүрхэх олон давуу талуудыг бид хэлж болно. Эрхэм сонгогчдоо тунгалаг бөгөөд алсад цараатай харцгаая. Иргэндээ ээлтэй төрийн төлөө, эвтэй Монголын төлөө, хямралыг ялахын төлөө нэр дэвшиж байгаа Мие гомбын их болд дарга энэ сонгуульд ялахын ерөөл өргөж, эрхэм та бүхнийг Монгол Ардын намд бүтэн итгэл үзүүлж Мие гомбын их болд даргыг сонгохыг уриалж байна. Би дэмжиж байна. Та бүхэн бүгдээрээ дэмжээрэй. Та бүхний сонгуулийн үйл ажиллагаанд амжилт хүсье. Эрүүл их сайн сайхан бүхнийг энэрхүүн эзэд болсон эмч мэргэжилтнүүдийнхаа нэрийн өмнөөс өргөн дэвшүүлье.
сайн цагаан үйлс болгон түгэн дэлгэрэх болтугай. Та бүхний минь сонголт мэрэгэн байх болтугай. Баярлалаа. Илүүгийн тимананд цагийн бэлэн байдаг эмчнэр ээлжүү эмэгтэйчүүдийг мандуулсан үгэлсэн оюутан эмнэлгийн ерөнхиймч Бацүргийн мөн дүрэнтэнд амжилт хүсье. Бидний ирээдүйн хожим болсон мянган залуучуудын төлөөлөл болсон өдөөжхөн их сургуулийн оюутан Бат Эрдэнэ наран болдог таныг өндөрлөлийн өдөр наврыг. Сайн байна уу? Монголын нийгэмд шудраг үннийг бий болох гэгээн үсэд би сэтгэлээрээ зүтгэж явдаг Монгол Ардын намын үе үеийн гишүүд дэмжигчдаа энэ өдрийн мэндийг хүргэж байна. Энэхүү тайзан дээр Дархан аймгийнхаа мянган оюутнуудыг төлөөлж гарч иж үг хэлж байгаа төлөөлөн их баяртай байна. Өнгөрсөн 2012-оос 2016 оны онуудад оюутан залуус биднэрт Монгол орн хөгжиж байгаа мэт их бүтээн байгуулалтыг хийж байгаа мэт харагддаг байсан. Гэтэ бид андуурдаг байсан. Гизээ идэж өнгөрсөн жил андуурлыг засч мандуулах гэгээн үлсэд их үлсэд бид орж чадсан мөлий. Монгол Ардын нам төр бариад одоо 1 жилийн үрийг үзэж байна. 1 жилийн хугацаанд чамгүй их зүйлсийг хийсэн. Үүний тод жишээ болж Монгол улсад анх удаага оюутан залуусыг дэмжих газартаа болсон. Мөн оюутан залуусын багц хуультай болж чадсан. Тиймээс оюутан залуус бид хэвлэг мэдээллээр явж байгаа бүтгэлэг хэлбэрийн сөрөг мэдээлэлд автахгүй. Өөрсдийн санал, өөрсдийн ирээдүйг хөрөнгө мөнгөөр хөдөлгөхгүй. Сургаар биш, судалгаатай байж өөрсдийн ирээдүйг өөрсдөө сонсох болно. Энэ удаагийн ялалтыг дан ганц Монгол Ардын намын ялалт бос Монгол түмний ялалт байлгацгаая. Тиймээс эвдээ Монгол ээлтэй төрийг зохицлох энэ бол дахиад дэмжицгээе. Баярлалаа. Залуучуудын өдөөжхөн сургуулийн оюутан Бат Эрдэнэ наран болдог цаашлахын сургуулийн амьдралд наз жаргалыг хүсье. Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч Мэй Гомбын энх болтыг салбар бүрийн манлайлах залуустай дахин халуун алгадчлалтаар амжилт хүсье. Дураатанд 67 гишүүн оролцож 57 гишүүн зөвшөөрч 10 татсан байна. 85.1% сандар энэ код даргад амжилт хүсэж сайн сайхныг өрөөё. Юуны өмнө надад өндөр ихтгэл найдвар хүлээлгэж Монгол Ардын намын даргаар сонгосон явдалд их хурлын төлөөлөгч та бүхэнд хүн талархал илэрхийлье. Монгол Ардын нам Мандан Баатар болтугай.
одоогийн бидэнд ирээд байгаа мэдээлэлээр 63 нэр дэвшигч сонгуульд ялалт байгуулсан байна. Монгол Ардын намаас нэрийг дэвшүүлсэн Бэ гомбын клубыг Монгол Улсын ерөнхийлөгч нэр дэвшүүлсээр бүртгэж байна. Улсын аяны самтан сүүн насад өргөе. Аяны шиндэрэг түнгээр нэдан мартуулъя. Эвнэгдлийг би Монгол түмний сэтгэл гэж ойлгоно. Тусгаар тогтнолыг би Монгол түмний эв гэж бодно. Их орноо би ард түмний ами гэж сэтгэнэ. Монгол түмнээ би аминыг ахан дүүс гэж бахархна. Эвтэй Монгол ялна. Мие гомбын энх болд. Улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч Бие гомбын энх болдог өдрийн уухан төрөлхөөр амжилт хүсье. Намсхийгэж харин Монгол уухай юмсноо. Монгол Ардын нам Монгол улс төрийн уухан хүчний хувьд Монгол төрийн үйл ажиллагааг хуулийн хүрээнд шударгаар явуулсаар ирсэн билээ. Энэ удаагийн төрийн тэргүүнээс сонгох сонгуулийг улс төрийн бүх нам хүчнүүдэд ард түмний эв нэгдлийг эрхэмлэн шударгаар явуулахыг уриалж байна. Өнөөдөр Монгол Ардын намын гишүүд эглэгээр нэмэгдүүлэн Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Бие гомбын клубыг дэмжин архив хотод маань 500 гаруй залуучууд намын анхны шатны байгууллага дээр намынхаа бат илэрхийлэлийг авч байгаа байлаа. Тэдгээр залуучуудынхаа төлөөлөл болон өнөөдөр энэхүү алтан дайснаа намын бат илэрхийлэлээр гардан авах үйл ажиллагаа эхлэхэд бэлэн болоод байна. Намын бат илэрхийлэлийг гардуулж өгнө хэмээн аймгийн Монгол Ардын намын хорооны дарга, засаг дарга, сонгуулийн штабын дарга Сундаж үеийн насан бод таныг болон аймгийн Монгол Ардын намын хорооны тэргүүлэгчдийн тайзнаа хүндэт хүмүүрье. Монгол Ардын намд шинээрэлсч залуучуудад амжилт хүсэн алга таши. Гишүүдийг тавьдаг өмнө өртөж байгаа баяртай байна. 10 дугаар үрээс өргөд төрчийн Баатар чулуун таныг хүндэт хүмүүрье. 10 дугаар үрийн Бат Сүхийн Бат Тулга, 13 дугаар үрийн Чулуун эрдний Бүрэг Даваа, 13 дугаар үрийн Жамбал Аригчаагийн Мөнх эрдэнэ таныг намын бат илэрхийлэлээр гардан авах хэмээн хүндэт хүмүүрьж байна. 1-р үрийн Сэрэвтрийн Сувда, 2-р үрийн Очирбатын Одхон Жаргал, 3-р үрийн Саран гэрлийн Ягаан Цэцэг, 3-р үрийн Одхон Жаргалын Уянга, 4-р үрийн Ишиг буйны Соломон, 4-р үрийн Болдын Янчин замнарыгаан Монгол Ардын намын бат илэрхийлэлээр гардан авахыг хүсэн хайрцагтай хүндэт хүмүүрье.
Иргэн дарданчууд иргэд сонгогч та бүднийг шинээр нандаас чи залуучуудаа баяр хүргээн алгадаж хүсье. Мөнхөдөлд тайзнаа давааны инх хамгаалсан нансаг төржийн гоо марла орхон чимгийн оюун туяа бат чулууны анар бүрэл баатрийн сумья отрон согийн инх чангала бат уйрын уран цэцэг бат зүхийн авгота инх уйрын бэлгүүн Амбатын ганц цэцэг нарыгаан хүндэтгэмүрээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигч Бие гомбын их болтыг дэмжих олон мянган залуучууд өнөөдөр намын бат илэрхийлэлд гардан авч байгаа. Тэдгээр залуусын төлөөд болсон эдгээр залуучуудад дахин баяр хүргээн алгадашаа. Өргөжлүүлэн таснаа Амбатрын тагирва Баттулгын сарн чимэг инх төрийн даваа голом Цогнарангийн мөнх цул Баттөржийн уран цэцэг Болдватрын жемчил төрч Немагийн ган болд Батгуугийн оюун хөө Алицоотын дэлгэр сайхан ган болдын оюун Гансгийн жамсран жавнарыг хайцнaan хүндэтгэн үрж байна. Өнөөдөр намын бат илэрхийлэл гардан авах хэмээн эрхэн хүүгийн саран зул таныг хүндэтгэн өрөө. Шинэрисчүй оюутан залуучуудаа бүгдээрээ дахин хамгаалж та баяр хүргэе. Амжилт хүсье. Тэгээд шинээр гишүүнээр хэлсэн залуучуудад төлөөлөн үг хэлнэ хэмээн шинжлэх ухааны технологийн сургуулийн оюутан инх баярын бэлгүүн таныг хүндэтгэлийн эндрийн өмнө хүндэтгэн өрье. Илэрхийлэл гардан авсан мянган залуучуудыг төлөөлөн үг хэлнэ хэмээн шинжлэх ухааны технологийн сургуулийн оюутан бат эрдний инх баярын бэлгүүн таныг тайзнaan хүндэтгэн өрье. Сайн байцгаана уу эрхэм хүндэт ах эгч нараа. Сайн байцгаана уу Ахмад үеийн Азаа буруулуудаа. Залуу үеийн төлөөлөл болсон үе тэмгийн нөхөд та бүхэндээ эргүү сайхан өдрийн баярын мэндийг хүргье. Залуу хүн миний хувьд улс төрийн өвгөн хүчин болох Монгол Ардын намын ширэн залуу боловсон хүчин болж элсэж орж байгаадаа баяртай байна. Миний бие Монгол Ардын намыг сонгосон шалтгаан нь 1921 оноос өнөө хүртэл Монгол улсын тусгаар тогтнол, хөгжил дэвшил, үнэтэй хүмүүнээр оруулсан өвгөн хүчин юм аа. Мөн залуусуудын хүсэл зорилгыг сонсож бидний дэмжин ажилдаг нь миний Монгол Ардын намыг сонгосон үндсэн шалтгаан юм аа. Ийм залуу хүн миний хувьд Монгол Ардын намын нэр хүндийг өндөрөөс өндөр түргэж
залуу үеийг төвчээлэн шин чадвартай болсон хүчин болохын зэрэгцээ гэгээлэг, хөгжингүй, шударга, боловсон Монгол улсын төлөө өөрийн бүхий хүч чадлаа дайчлан ажиллах болно гэдгээ илэрхийлж байна. Та бүхэндээ баярлалаа. Баярлалаа хүмүүст гарлын иргэн цэвэрчдээ бүгдээ хамтдаа Монгол ардын намын хаан Магдатуу хамтдаа дуулцгаая. Бүгд Монгол эх орн улсын гал боломтой өвгдээ цэсэн бид хүлээж авсан үр очтон бид үлээл гэж өгөх болно. Шивээг ягтас эхэлсэн шинэ Монголын төв шивэлсэн жадны үзүүлэлт хүргэсэн зөрөгт хөвгүүдийн муухай зууны төвтэй намын минь алдах хэрэггүй тэмцэл байв. Зургаахан үсгээр Монгол гэж одоор сэлсэн агуу их түүхийн шан татсан эхлэл байсан юм. Өвгдийн сүнстэй нутагта эзэн гэж өвчүү юуген дэлдэж онгошгүй яах юм бэ? Өнчин ганцхан чулууг нь бүтэн байлгахын төлөө үхэн чадна гэж би өнгөрөхгүй яах юм бэ? Их ялалтын төлөө Монголын ээжүүд сүүгэн мөргөж залбирсан юм. Монгол хөвгүүд амин зүүж хамгаалсан юм. Мансан галийнхан ил шингэсэн Монгол газраа бид үр хожтон үлээлгэн өгөх хүчтэй. Ахархах төв баялаг их орноо хөгжүүлэхийн төлөө эрхэм сонгогч таны уухайхан дэмжих итгэлийн төлөвийг бид угтан өргөж эрх цагийн суурийг бүтээн зогслоо болно. Таны сонголт Монгол төрийн ирээдүйн хувь заяаг шийдвэрлээ. Эртний Монгол ээлтэй төрийг хамтдаа байгуулцгаая. Эх орныхоо хөгжил цэцгэлтийн төлөө хөл нийлүүлэн яваа эрхэм хүндэт дарханчууд та бүхнийг Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол ардын намаас нэр дэвшигч миний холбоогийн энэ болдын сонгуулийн судалгааны нээлтийн үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн дахин талархал илэрхийлье. Дарханчууд та бүхнийг сонгуульд мэрэгэн байж Монгол эх орн маань
Ханган Бадрах болтугай. Баярлалаа та бүхэнд. Одон арван голын урсгал цутагдагч оволцон догтлоогүй дүлгэн их мөрөн шиг одон зоо улсынхан оргилн бахалаач омогшиж тогшроогүй ноён ногороо Өвөн цуны мянган өдөр хөвөрлөж өнгөө алдаагүй мөнхийн шилмүс шиг огсож уротын түмэн жамбайдач үнэнэгэгэгүй хүмүүний дэдмэн энгүй их Заягын хөтөдөж ява Түр улсын түшик Түмүний ихитигээр Түшин амырдан Монгол ноёнороо Ачтын ариухан Эни Монголынхан Амнин ухан Идэгэр ихитгээр асар хүндэдэт Монгол төрийн түшээ Гаригийн дундаас зүгээ бороодагүй алтан гадас шиг зөрг замын бата хичнээн байсан ч зөв сэтгэлээр ихт Монголоо хайрдаг мичи түшиг одон оргил дундаас Миний нутгийн онгон их сэрдэг шиг ухаан төгс одон олны дундаас онцгой улс Монголоо эсэл сэтгэлээр тэмүүлдэг Энгми их дүндүрс их хороныхоо эдэгэн заягын хөтөдөж ява Түр улсын түшик Түмүний ихитигээр